За сайн байцгаана уу залуусаа. Тэгээд эх 7 хоногт маркет маань яаж хэрхэн хөдлөх, ямар арилжааны таамаг байгаа, дээрэс нь өнгөрсөн 7 хоногт бас ямар арилжааны боломжууд бас биднэрт байсан талаар өдөрлөө энэ удаагийн маркет үргэлжлүүлээ хийцгээе. За тэгэхээр хамгийн нэгдүгээрт гэх юм бол алтны арилжаа байна. Тэгээд алтны хувьд гэх юм бол ерөнхийдөө маш урт хугацааны спорт rejection авж байгаа юм. Спорт лайн дээр бол ирчихсэн байгаа сайн харах юм бол за тэгээ дээрэс нь өмнөх маркет overview дээр ер нь бол хэлжсэн тий болж игэл одоо энэ дайнд ажилтны үеэр аль болох алтан дээр нэг сэл арилжаа орохгүйгээр голцоо бай арилжаанд орох юм бол илүү одоо ашигтай байж болно гэд. За тэгээ одоо ингээд алтыг ерөөхдөө урт хугацаагаар нь харах юм бол юу ажиглагдаж байна вэ гэхээр энэчнээс бид нар зах зээлийн үндсэн маркетингийн бүтцийг нэгдүгürt ажиглах хэрэгтэй. За ингэж доош явлаа, дээш явлаа, доош явлаа, дээш явлаа. За ийм үндсэн бүтцтэй явж гин гэсэн. Тэгэхээр энэ маань өөрөө юу хэлээд байна вэ гэхээр ханш маань үргэлжлээд ерөнхийдөө ханшийн higher high буюу өндөр оройнуудыг хийгээд явж байгаа. За одоо өчигдрийн 5 дахь өдрийн өсөлт бол алтны бас all time high хийгээд 2508 гэдэг ханшиг бол ирсэн. Тэгээд энэ маань бол өмнөх бас ханшийн higher high байсан энэ оройг бол эвдээд гарч ирж байгаа юм орой гэсэн үг. За тэгэхээр одоо бид нар юу ажиллах ёстой вэ гэхээр ерөнхийдөө энэ спорт лайн маань хэр хүчтэй нөлөөлж ийн ашиглагдах нь тэгээ харж агаад rejection аваад орж ирлээ гэж бодоход энэ чинь сэл арилжаа төлөвлөж байгаа бол эхний ээлжинд ямар ч үсэн доошоо ханшиг унгаад энэ доовын доовыг бол эвдүүлээд ерөнхийдөө энэ ловыг бол эвдүүлээд за дээшгээ тодорхой хэмжээний pullback орох үед нь бол ерөнхийдөө доошоо сэл арилжаа харж болно гэсэн. Тэгээд бидний хувьд доошоо сэл арилжааны эхний таргет бол энэ ёрол хавцаа байх юм бол бас их зүгээр бүр доошоо swing хараад бол нэг хэрэггүй бах. Тэгэхээр ерөнхийдөө нэг ийм хөдөлгөөн орж иж бас магадгүй алтны хувьд бол. За эсвэл бүр үргэлжлээд бас дээшээ дахиад 2580 хүрэх бас боломж бол ер нь бол байгаа. Яг гэвэл Украин болон Оросын дайны асуудал ер нь бол нэлээд ширүүн байдалтай явж байгаа учраас алтан дээр ороход бол ер нь жоохон ялангуяа сэл арилж ороход бол ер нь бол жоохон хэцүү байгаа гэсэн. За тэгээ өнгөрсөн 7 хоногт бид нар алтны үед ямар боломж байсан бэ гэхээр ханш маань ерөнхийдөө доошоо уналтын трендийн доошоо орж ирсэн тийм үү. За энэ тренд дуусаад өнгөрсөн 7 хоногт бол ерөнхийдөө ханш маань ап трендтэй байсан. За тэгээд бидний хувьд Оросын арилжаа гэх юм бол за энэ доотлын ёроолыг ахуулаад за дээрэс нь бид нар яг энэ хэсгээр эн чин за нэг 5 дахь өдрийн ханш байлуу да тийм 5 дахь өдрийн ханш байсан. За дахиад жижиглэлт харъя. За бид нар ерөнхийдөө 5 дахь өдөр ямар арилжааны боломж алт маань бидэрт бас өгч ирсэн бэ гэхээр за энэ бол өөрөө бас нэг юм дээшээ задардаг паттерн үүсгэсэн байсан байна тий. За энэ паттерн дээшээ яваад задарлаа. Задрах явцад бол ерөнхийдөө тухайн өдрийнхөө ханшийн хөдөлгөөний хувьд бол за энэ хэсэгт ханшийн gap үн байсан гэсэн үг. Fair value gap буюу одоо ханшийн имбаланстай gap үлдээсэн зэг байсан. За энэ чинээс бид нар ерөнхийдөө алтан дээр бай арилжаа орж бас болохоор байсан. За гэхдээ хитрхи risk reward бол stop loss доор тавигдах гээд байсан учраас ерөнхийдөө бол бид нар ороогүй. За тэгвэл энэний дараа бас дахиад боломж олгосон. Ерөнхийдөө тренд бол ингээ ап трендтэй явж байгаа. За тэгвэл дахиад энд орой задарсны дараа энэ орой бол ингээ задарсны дараа бид нар дахиад ханшийн энэ gap зэгээс орж болох байжээ гэсэн. За энэ gap зэг бол нэлээд дажгүй арилжааны бас боломж уг нь бол өгсөн байлээ. Тэгээд дааж орж чадаагүй. За энэний дараа мөн адил дахиад энэ оройг бас эвдэрсний дараа дахиад доошоо pullback өгөөд дахиад энэ чинээс орд блокноос дэше өссөн гэх мэтчлэнгээр ингээд алтан дээр бол pullback зөндөө хоёр нь бол өгсөн. Гэхдээ ер нь бол арилжаанд оролцож чадаагүй. Яагаад гэвэл ерөнхийдөө урт хугацаанд би өөрөө алтыг бас жоохон доошоо унаад ороод ирж магадгүй гэж бододсон учраас ерөнхийдөө дэшиг арилжаанд ерөөсөө орж чадахгүй байгаадсэн. Тэгээ одоо харин ханш маань ерөнхийдөө бас тодорхой хэмжээнд доошоо бас нэг орж ирэх болов уу гэж бодоод байна. Гэхдээ эхний ээлжинд ямар ч энэ ловыг бол эвдүүлэх ёстой.
энийг эвдүүлээд тэгээд араас нь pullback хөдөлгөөн орж ирэх үед ерөнхийдөө бид нар sell харилж орж болно гэсэн үг. За дээрэс нь биднэрт нэг weekly дээр нэг дутуу үлдээсэн нэг зай байгаад байгаа шүү дээ. Тэр бол энийг бүр хүлээсээр байтал энэ дээр ирээд өсгийг хүлээсээр байтал энэ бол тэгээд дэш өсөд яваад гэсэн юм. Энийг ер нь бол бид нар маш удаан хүлээсэн. За доошоо ингээд ороод ирэхгүй болов гэд хүлээгээдсэн тэгээд орж ирэхгүй явсаар байгаа л тэгээд ерөнхийдөө яваад өглөө. Тэгэхээр магадгүй одоогийн уналт маань энэ оройгоо авсан учраас дараагийн уналт доошоо энэ gap хүртэл орж ирээд энэ ёроолыг аваад доошоо энэ хүртэл бол орж ирж магадгүй гэсэн үг. За тэгээ үнцүүлгээ дахиад өглөж магадгүй. За алтан дээр бол нэг иймэрхүү байдалтай байна. За дээрэс нь бол сая алтан дээр бас энэ явд нэг юм кейс он бол байсан. За энэ кейс он дээр бас ирээд ямар хуу реакшн үзүүлэх нэ гэдээ харж ирсэн. Энэчнээс ерөнхийдөө зүү татж орж ирээд за тэгээд энд юу болсон бэ гэхээр энэ орой бол ивдэрсэн. Энэ орой бол ивдэрсэн. Энэ орой. За тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ доошоо явж байгаа нь уналтын энэ трендing хөдөлгөөн маань яг энэ импульс хөдөлгөөн дээр бол энэ орой ивдрээд өөрөө энэ трендing чиглэл маань өөрөө бол ивдэрсэн гэсэн үг. Доошоо чиглэлтэй байгаа тренд маань. Гэхдээ миний хувьд болохоор зэрэг яг энэ доошоо нэг gap руу орж ирэх гээд хүлээгээд байсан учраас харсаар байгаа. Тэгээд ерөөхдөө баярлж байгаа боломжуудаа бол үлдээгээд тэгээд хоцорсон. За гэхдээ одоо бол бид нар дахиад бас боломж орж ирэх байхаа. Тэр нь бол эхний ээлжинд ямарсан сел харилцаа төлөвлөж чинь тэгээд энэ орой эвдэлсэн учраас ерөөхдөө доошоо энэ ёроолыг эвдлүүлээ дараас нь pullback өгөхөөр нь сел харилцаа бол орж болж байна. За pound USD-ийн хувьд бол бид нар buy харилцаа ороод ашигтай гараад ирсэн. За ерөөхдөө бүр том зургаар нь харах юм бол тэг weekly zone-оор нь харах юм бол тэ higher high higher high. За higher low higher low. За тэгээ энэ өөрөө ингээд дандаа дээшээ чиглэлтэй буюу ийм автрендing чиглэлтэй pound USD мөн өөрөө явж байгаа. За энэчнээс ингээд хөөгд харах юм бол pound USD-гээд за энд байгаа gap-ыг бол нөхөд явжээ. За одоо тэгээд энэ орой эвдэрснээрээ бол бидний одоо хамгийн доотлын ёроол бол энд болж ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр ханш маань өөрөө үндсэн хөдөлгөөнийг хийгээд дээш энэ оройгоо эвдлээд араас нь pullback яваад за энэ weekly-гийн order block дээр ирээд тэгээд дээш өсөж байгаа гэсэн үг. Тэгээд дээш өсөж байгаа. За тэгвэл энд өсөхдөө бол daily дээр бас баталгаа өөр нь бол өгсөн юм байлээ. Бүр доотлолт бол. За бүр жижиг цаг дээр харъя. За энд бол нэг юм bearish pattern үүсгэж хагаад ингэж байгаа. За доош унсан тийм унаад дахиж retest хийгээд дахиад доош унсан. За тэгээ энэ оройгоо бол энэ дээр ингэ эвдчихэж байгаа энэ импульс хөдөлгөөнөөр. За импульс хөдөлгөөнөөр эвдээд эвдснийхаа дараа бол дахиад одоо нэг импульс хөдөлгөөн орж ирсний дараа pullback орж ирэх хэрэгтэй шүү дээ, тэ. Pullback-ийн хөдөлгөөн бол энэ gap дээр орж ирээд тэгээд дэше явцсан байна. Энэ gap дээр ирээд тэгээд дэше явцсан байна. Ерөнхийдөө онлынхаа хувьд бол довын онл бол энд ёроол доошоо сэтэрсэн. Тэгээд дараа нь орой бол энд эвдэрсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол доошоо явж байгаа энэ тренд маань энд ингэж одоо ёроолоо эвдлээд буцаад ингэж унах хэвээр байтал энэ маань ингэж унахгүйгээр дээшээ ингэж гараад ирчих гэсэн үг. За тэгээ энэ орой бол эвдэрснээрээ тухайн даун тренд маань өөрөө төгсгөл болж гинэ гэж үзээд бид нар дээшээ ап тренд рүү орж явах хэрэгтэй гэсэн үг. Тэгээ энэ ёроолын эндэгтэй энэ төлөвлөгөөнийг бол яг бодит нөхцөл байдал дээр бол бас яг ингэж харах гэдэг бол хэцүү л дээ. Би бол ерөнхийдөө энэ оройг л эвдлүүлэх гээд байсан. Тэгээд энэ оройгоо бол эвдэлсэн. Тэгээд араас нь pullback хөдөлгөөн орж ирээд энэ чинь нэг цаг дээр байсан баха. Тэ. Араас нь энэ импульс хөдөлгөөн ингээд ороод ирсэн. За тэгээ correction орж ирсэн. Засвар хөдөлгөөн орж ирсэн. Доош унсан. За одоо энэ үед бол бидний харж ах хэвчээ зүйл бол энэ орой. Энэ орой бол ингээд энэ зүгээр бол эвдэрчихэж байгаа. За энэ зүгээр эвдрээд араас нь бид нэр энэ дунд байгаа энэ gap дээрээс арилжаанд ороод за тэгээд амжилттай арилж ирэх бас боломжтой байсан гэсэн. За энэний дараа бас үүсэх боломж нь гэх юм бол энэ байна тий. Энэ маань бас л аптрend одоо тухайн pound USD маань тренд маань дэше чиглэлтэй байгаа. Бид нар дандаа дэше арилжаа төлөвлөж явах хэрэгтэй. За энд gap байна. Gap-ийг нөхлөө. За энэ daily-ийн бишээ нэг цагийн order block-ноос бол ерөөхдөө ханш дэше өсөд явсан гэсэн үг. Тэгэхээр энэ нөгөө нэг gap гэдэг байгаа зүйлийг чинь 3 янзаар нөхөж болно. Тэ 3 янзаар нөхөж болно.
За нэгдүгüүрх нь гэх юм бол яг одоо gap дээр ирээд буюу за энийг би ингэж 6-аар харуулчих. За яаж 6-аар харуулах вэ гэхээр за ингээд дэше өслөө шүү дээ тий. Өсөөд энэ хооронд бол ингээд gap үүсгэсэн байлаа гэж бодъё. За gap үүсгэсэн байлаа гэж бодоход яг энэ gap-ийн дөнгөж ирмэгдээр нэрээ дэше өсөх тохиолдол байна. Одоо энд gap байлаа гэж төсөөлөхөд за энэ gap байлаа. Яг энэ дээр ирээд дэше өсөх тохиолдол байна. За хоёрдугаарх нь гэх юм бол за ингэж бол тээ. За хоёрдугаарт нь бол яг 50% дээр нэрээд дэше өсч болно. 50% дээр нэрээд өсч болно. За гуравдугаарх нь бол бүр энийгээ бүтэн филд буюу full field хийгээд за тэгээд энэ доотлохын order block-ноос бас ингэж өсч болно гэсэн үг. Тэгэхээр ийм гурван төрлөөр одоо энэ gap-ыг бол нөхөж болдог гэсэн. Тэгэхээр энэ бол одоо энэ удаагийн энэ gap юу бол зураглал бол ерөнхийдөө gap-ыг бол бүтэн field хийгээд доотлохын order block-оос бол дэмжлэг аваад дэше өсөж гинэ гэсэн үг. За тэгэхээр ийм гурван байдлаар бас ингэж gap-ыг харж болдог байх нэ. За pound USD дээр нэг ийм төв зургалтай. Ийм арилжааны боломж бол биднэрт өгсөн байна. За тэгээ нэг өдрийн зургал дээр харахаар одоо би pound USD юу гэж харж ийн вэ гэхээр доошогоо бага хэмжээний уналт бас хийгээд тэгээд дахиад дэше өснө. За энэ оройг баг автлаа дэше өсөх болов гэж бодож байна. Ийм зургалтай байна. За энэ дэр нэг ийм за энэчнээс ирэхээр нь ордог юм. Тэгээ энэс доотох бүх том цагийн хөдөлгөөнүүд бол бүтэн шалгагдсан. Одоо ямар нэгэн доош орж ирэх тийм зүйл шалгагдаагүй зоонууд бол байхгүй, бүгд шалгагдсан байгаа учраас энэчнээс ирэхээр нь бай үргэлжлүүлээ трендийнхаа дагуу бай арилжаанд орё гэсэн тийм төлөвлөгөөтэй байна. За pound out-ийн хувьд бол бас бид нар арилжаанд оролцсон. Гэхдээ нэг эсэл ахуулсан. За pound out-ийн хувьд бол ер нь бол доошоо арилжаатай байгаа. За том цагаар нь бүр ингээд цагийг ингээд харъя тий. Энд орой өвдөрсөн. Одоо бидний ёрол бол энд байх ёстой гэсэн үг. Ерөнхийдөө энэ ёрол байх ёстой гэсэн үг. За тэгэхээр одоо нөгөө нэг свингер ярих юм бол үнцүүлэг орж ирээд correction орж ирээд үнцүүлэг ороод ирсэн. За одоо нэг жоохон correction орж ирээд дахиад үнцүүлэг орж ирнэ гэж таамаглаж болно гэсэн. Тэгэхдээ ерөнхийдөө аль газар нь орж ирээд үнцүүлэг нь дахиад үргэлжлээд явах вэ гэхээр за энэ ханшийн K level байж болно. За энэ маань өөрөө weekly-ийн gap-тай давхцаж байгаа. Gap буюу за энэ gap хичээлийг дараа нь тусдан дахиад та эдд оруулж YouTube дээр оруулнаа. За энэ gap дээр орж ирнэ гэсэн үг. Одоо энэ нэг 3 гандл давхцаад өсөд ороод ирлээ гэж бодоход дундаа ийм хоосон зай үлдээж байгаа энийг л бол gap гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Одоо энэ жишээлбэл бас нэг gap байна. Энд бол бас нэг gap байна. За бас энд бас нэг gap байна. Тэ. Энэ лааны үзүүрүүдээр авах гэсэн. Тэгээ энэ голд нь үсэж байгаа энэ хоосон цаг бол ханш эргээд нөхтгөө гэдэг байдлаар бол хардаг гэсэн. Ер нь бол маш энгийнээр товчхон одоо ярих юм бол шүү дээ, тэ. За тэгэхээр дараагийн K level дээр ханш маань доош орж ирээд энэ gap-ыг 50% дээр нь field хийгээд буюу 50% дээр нь нөхөөд үргэлжлээд өсөд явах хаа гэсэн таамагтай байна. Тэгээ энэ хүртэл бол бас day trader бол ерөнхийдөө доошоо сэл харилжаа байгаад байна гэсэн үг. За ингээд лайнаар харах юм бол энэ оройг бол ерөнхийдөө бас бүтэн сэтлээгүй байгааг харж байгаа. Бүр одоо л гантл дээрээ төрөдөх юм бол бас энэ лайн дээр тавьж байгаа харуул бас их цэвэрхэн харагддаг. Энэ зүгээр одоо ерөнхийдөө ингээд нэвтэлсэн юм шиг харагдаж байгаа мөртлөө нэвтлээгүй гэсэн үг. Энэ зүү яг ямар үүрэг гүйцэтгээд дэше явчих чинь вэ гэхээр энэ daily-гийн энэ хоёр хоорондох одоо энэ лааны үзүр хоёрыг зураад үзэхээр голд нь ийм имбаланстай дутуу үлдээсэн gap байна гэсэн. Энэ gap-ыг сайн зүгээрээ field хийх буюу нөхчлөө гэж үзнэ гэсэн үг. За тэгээ 4 цаг дээр одоо ингээ харах юм бол
бидний хувьд ёроол маань хаана байна вэ гэдгээр энд бидний одоо яг үндсэн ёроол байгаа. За энэ бол өмнөх хаа байсан. Ханш дэш өслөө, засвар хөдөлгөөн орж ирлээ, дэш өслөө. Засвар хөдөлгөөн орж ирлээ, дэш өсөөд энийг эвдэлчих юм болов уу гэд бид нар баа ярилцанд ороод тэгээд эсэл зохиулсан. За тэгэнгүүт энэ бол гэхдээ дэй төрлийн арилжаа учраас одоо тухайн өдөртөө хүчинтэй гэсэн үг тийм. За свингер бол ерөнхийдөө оройгоо эвдэлж чадаагүй. Тэгээд ерөнхийдөө би доошоо чиглэлөө харж байгаа учраас сэл арилжаанд оруулах зүгээр. За тэгээд одоо энэ ёроол бол эвдэрсэн. Тэгэхээр доошоо дээшээ хэсэг пулбэк ирэнгүүд нь бид нэр пулбэк хөдөлгөөнөөс нь бол сэл арилжаа төлөвлөж гинэ гэсэн үг. За тэр нь бас нэг gap дээр таарч магадгүй тийм. Тэгээ ингээ харахаар бас л нөгөө нэг gap байна гэсэн үг. Тэгээ энэ gap-уудыг маш сайн тэмдэглэж явах хэрэгтэй. Ер нь бол ямар нэг order block гэхээс илүүтэйгээр ханш маань бас энэ gap-ууд дээр их ирж шалгалт хийж доошоо ундаг шүү. Тэгэхээр энэ gap-уудыг бас сайн тэмдэглээд авчвал их зүгээр. За тэгээ энэ ханш маань одоо дээш яваад дахиад доошоо яваад ингээд үргэлжлээд бол доошогоо энэ бүр том цагийн gap-а төхөхгүйд ингээд явж болно гэсэн үг. Тэгээ энэ маань өөрөө бас нэг паттернаар ярих юм бол одоо нэг юм bearish pattern, bearish black маягийн паттерн үүсгэж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бас давхар харчих хэрэгтэй. За тэгээ бүр яг зорилтод одоо бидний swing low эвдрэгцийг бол яг гандлаар харах юм бол энэ дээр харагдаж байна. Тэгэхээр доошоо ингэж унж орж ирээд бас араас нь pullback өгөөд орчиж болно. Яг day trader-ээр орох гэх юм бол энэчнээс доошоо ингэж ороод SL-ийг нь энэний дээр хууч оройныхон дээр ч юм уу. За энэ хавцаа тавиад доошоо энэ ёроол хүртэл ингэ арчиж бас болно гэсэн үг. Тэгэхээр нэг иймэрхүү байдлаар day trade бол бас орчиж болно. За тэгэхээр доошоо харж ийн гэсэн үг. За pound CAD дээр бол бид нэр ерөнхийдөө баа ярилцаад төлөвлөж байгаа. Pound CAD дээр бас их гоё зураг харагдаж байгаа юм бол. За ингээ ханшаа нэг өдөр дээр тавиад харахаар юу харагдаж байна вэ гэдгээр эхлээл хамгийн эхлээд бид нэр орой ёроолуудаа зөв тодорхойлж чиглэлээ зөв авах хэрэгтэй. Энэ оройс төрсэн байна. Дараа нь энэ ёроол болсон юм байна. Дараа нь энэ орой. За одоо ёроол энэ дээр байж болно гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол ханшийг зураад үзэхээр үндсэн хөдөлгөөн явлаа, засвар хөдөлгөөн явлаа, үндсэн хөдөлгөөн явлаа, засвар хөдөлгөөн явлаа, үндсэн хөдөлгөөн явлаа, засвар хөдөлгөөн явлаа, үндсэн хөдөлгөөн гэсэн үг. Тэгэхээр энэ маань өөрөө нөгөө нэг дов явал яваад байна шүү дээ. Дов явал яваад гэсэн. За ханш одоо эмчнээс энд бол K level дээр ирээд дээш ханш өссөн байна. За бас өөрөөр харъя гэх юм бол доороос Fibonacci татаад үзэхээр нэг за энэ discount zone дээр бол орж ирээд бас өссөн 3 70.1 78.6 88.6 гэдэг 3 дээр орж ирвэл discount zone буюу хямдралтай өндөр орж ирлээ гэж ярьдаг. Тэгэхээр энийг бас шалгасан байна. За тэгээ энэчнээс импульс хөдөлгөөн орж ирлээ, correction дахиад импульс. За тэгэхээр одоо энэ бидний хувьд бол одоо явж байгаа хөдөлгөөн маань correction хөдөлгөөн байна. За correction хөдөлгөөн гэхдээ арай дуусаагүй байна. Яагаад гэвэл нэг өдөр дээр харах юм бол энэ оройгоо бас хараахан эвдээгүй байх гэсэн. Тэгэхээр минийхаар бол одоо магадгүй үргэлжлээд ингэж доошоо явж магадгүй эсвэл энийг нэвтлээд гараад ирэх юм бол бид нар pullback-ийн хөдөлгөөнөөс нь дээшгээ арилжаанд орчих болно гэсэн. За миний хувьд бол гэхдээ баг дээшээ сэтлээд гараад ирчих болов уу гэж бодож байна. Тэгээд weekly дээр харахаар бас нөгөө нэг gap-удаа бол сайхан нөхөд гараад ирсэн. Weekly time frame-ийн өөрийнх нь candle маань өөрөө бас ийм гоё дээшээ харагдсан байгаа учраас ер нь бол баг дээшээ тэр чигт явж болов гэж бодож байна. Тэгээ энэ gap-ыг бол маш гоё өгсөн. За доор нь бас дахиад ч gap байсан. Ийм байна. Тэгээд доотлын ёроолоос дээшээ Fibonacci татаад үзэхээр discount zone дээр орж ирсэн байна. За энэ discount zone-ыг жоохон томруулаад тодруулаад харуулъя тийм. Ерөнхийдөө энэ 3 улаан зураас дээр ирэх юм бол discount zone буюу хямдралтай үн дээр ирлээгээд бидний худалдаа авахд маш тохиромжтой үнийн бүсүүд Fibonacci-гаар тодорхойлж өгдөг гэсэн үг. Тэгээ энийг бас дараа нь тусдаа хичээлээ бас дахиж оруулъя. За тэгээд энэ 62 гэдэг левел буюу одоо бидний мэддгээр бол яг үндсэн Fibonacci чинь 61.8 байдаг шүү дээ. Тэгэхээр яг миний ашигладаг Fibonacci дээр 62 гэж байдаг. Тэгээд нэг ялгаатай бол биш. Тэгээд энэ дээр бас ирэх юм бол swing
дээш арилж бас гоё явдаг. За энэ маань одоо иймэрхүү дүр зурагтай ажиглагдсан байгаа учраас оройгоо бол авнаа гэж үзнэ гэсэн үг. Дараагийн импульс хөдөлгөөн орж ирж байна гэж үзнэ гэсэн үг. За дээрэс нь энэний өмнө бол бас энэ weekly-ийн gap тэр бол ханш маань шалгаад дэш өссөн байна тий. Ихэмжлэнгээр ингээд нөгөө нэг ханшийн бүх зураглалыг том цаг дээр сайхан ингээд дэлгэж тавьж байгаа харах юм бол тэрийнхээ чиглэлийг илүү ойлгомжтой болгож бас харддаг шүү. Тэгэхээр альва нэгэн pair дээр анализ хийхдээ weekly time frame-ээс ахуулаад доошоо жижигрүүлээд явах юм бол илүү трендийг тодорхойлоход илүү амар болно гэсэн үг. За pound cut дээр тэгэхээр бид нар бол дээшээ харилж байгаа төлөвлөгөөтэй. Гэхдээ тодорхой хэмжээний жоохон pullback хөдөлгөөн орж ирээд тохиромжтой одоо яг зураглал үүсгээд ирэхэд нь бид нар бол дээшээ харилжанд оролцсноо гэсэн үг. За NZD cut бол дээшгээ аптрендтэй байгаа. Тэгээ бид нар дээшгээ buy харилжанд орохсон боловч бидний төлөвлөгөөнд бол ханш ирж шалахгүйгээр шууд дээшгээ таргет руу явцсан. Тэгээд одоо бол би бас энийг хүлээж л байна. Яагаад гэвэл бас энэ 4 цагийн одоо энэ gap-ыг бас нөхөд ороод ирэх болов гэж бодож байна. Тэгээ 4 цагийн gap-ыг нөхөд дээрэс нь энэ K-level-ийг шалгаад ороод ирэх юм бол бас нэг дайжгүй 2-ыг харьцан 10-тай арилж бас байж болж байна те. Өмнөх одоо за энэ оройгоо авна гэж үзээд нэг 2.47-тай арилж бас нээж болж байна гэсэн үг. Тэгэхээр одоо төвчээртэй pullback хүлээгээд ажиглаад суух нь. Тэгээд ингээ баг цаг дээр харахаар бүр доошоо орж ирж магадгүй харагдаад байгаа. Эсвэл шууд бас энэчнээсээ энэ 2 цагийн одоо энэ орд блокноос бас ингээд дэш өсчих магадгүй. Тэгээ энийг тухайн жижиг цагаас шалтгаалж хараад тэгээ ямар бирж дээр ямар хөдөлгөөн хийж ийн вэ гэдгээс шалтгаалаад бас оролтуудаа хийнэ гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө л одоо нөгөө нэг цагийн бүсчлэр ярих юм бол нэг weekly за weekly гэж дөө зүгээр. Weekly дээр ерөнхий трендээ харна. За weekly bullish байна тийм. Weekly bullish байна. За daily ямар хөдөлгөөнтэй байсан сая. Daily бол бас ерөнхийдөө bullish тал руу ороод ирсэн. Энэ дээр орой өвдөрцөн. За энэ дээр орой өвдөрцөн. Daily ерөнхийдөө бас bullish тал руу орно тийм. Bullish буюу дэш аптрендтэй гэсэн. За 4 цаг маань одоо сая үндсэн хөдөлгөөн 5 дахь өдөр орж ирээд бас bullish байдалтай ороод ирсэн. За ингээд бүх цагийн тайм фреймүүд bullish байдалтай байгаа учраас бид нар аптренд руу орно гэсэн. Одоо buy харилцаанд орно гэсэн. За гэхдээ энтрийн нэгтээ бид нар 1 цагаас 15 минутын хооронд анализа хийж агаад энтрийг нэнэ. Тэгээд энэ энтри маань бидний нөгөө risk reward-ыг буюу ашиг алдагдлын харилцааг маш нарийн тодорхойлж өгөөд илүү ашигтай байх талаас нь харна гэсэн. Тэгэхээр 1 цаг дээр харж агаад ийшээ орж ирэх нь харж агаад тухайн candle маань ямар хуу price action-тэй хаагдж байна вэ гэдгээс шалтгаална. Нэгдүгээрт, хоёрдугаарт ямар бирж дээр бас ямар хөдөлгөөн орж ирж байна гэдгийг харна. Гихмчлэгээр ерөнхийдөө оролтууд бол хийгээд явна гэсэн үг. За юм байна. Тэгээ эх 7 хоногт бол миний төлөвлөж байгаа pair гэх юм бол alt pound USD, pound out, за pound cut, NZD cut гэсэн ослууд байна. Бусдын дээр нь бол ямар нэгэн оролтын төлөвлөгөө одоогор бол гаргаагүй байна. Ерөнхийдөө за энэ дэр нэмэгдээд яг евро USD байж болох юм. Евро USD бас аптрендтэй явж байгаа. Тэгээ евро USD гэхдээ бас арай болоогүй байна. Евро USD бас арай болоо. За долларын хувьд гэх юм бол ер нь бол доошогоо. Гэхдээ энд нэг асуудал байгаа. Юу вэ гэхээр би бас энэ долларыг бас нэг харахтаа бол юу гэж хараад байгаа вэ гэхээр үндсэн хөдөлгөөн орж ирээд засвар хөдөлгөөн ингээд дээшээ дахиад үндсэн хөдөлгөөн ороод ирчих магадгүй гэж хараад байгаа. Гэхдээ миний харж исэн ёроолыг бол сая 5 өдөр бол авсан. Энэ ёроол бол бидний swing ёроол байсан гэсэн үг. Энэ ёроол. Swing ёроол байсан гэсэн үг. Одоо энийг эвдлэх ёсгүй байсан гэсэн үг. За энэ дээшээ оройгоо эвдлээд импульс хөдөлгөөн орж ирлээ, correction орж ирлээ, дээшээ өсөх ёстой байсан. Гэхдээ хитрхи гүнзгий одоо correction-ийнхаа засвар хөдөлгөөн маань хитрхи гүнзгий ороод ирсэн. Гэхдээ сайн ажиглах юм бол яг энэ ёроол дээр ханш маань weekly дээр яг зүүгээрээ буюу зүүгээрээ ханш эвдсэн мөртлөө body буюу нь одоо ханшийн яг хаалтын үнээрээ бол эвдэж чадаагүй байгаа гэсэн. Daily дээр ч гэсэн нэг удаа эвдэх гэж таг, 2 удаа эвдэх гэж таг. Тэгэхээр энэ маань өөрөө бас нэг дүрэн байдаг. Одоо ханшийн ёроол болон оройг
ханшийн хаалтын үнээр эвдээгүй тохиолдолд буюу одоо энэ үндсэн бодигоор эвдээгүй тохиолдолд тухайн ханшийн хайлт бол хүчинтэй тооцогдно гэдэг. Тэгэхээр энэ маань яг үндсэн бодигоор эвдээ доошоо орж ирэх нь үү эсвэл викерээ татаад гараад ирэх нь үү гэдгийг бас ажиглах шаардлагатай болж байгаа гэсэн. Тэгээ энэ доотлолт бас нэг гэп байгаад байгаа нь бас миний сонирхлыг татаад байгаа. Тэгээ энэ доошоо орж ирээд дараагийн өдрийн лаг одоо жишээлх юм бол иймэрхүү байдалтай агтчих болно. Доошоо бодыг яваад энд хүрээд тэгээ дээшээ зүр татаад гараад ирж магадгүй. За тэгэх юм бол энэ автренд үргэлжлэнэ гэсэн тохио гэсэн үг. Зүүн дахиад энэ доороо ингэ барилчих бол. Тэгээ яг ханшийн хаалтын үнээрээ энийг эвдээгүй тохиолдолд бол стил долларыг бол буллиш байдалтайгаа харнаа. Тэгэхээр бусад доллар дээр харж байгаа индексүүд бас жоохон өөрчлөгдөх гээд байгаа. Тэгээ доллар өсөх юм бол өөрөө алт маань бас жоохон унж орж ирнэ те. Тэгэхээр эдрийг бас сайн ажиглаад харах хэрэгтэй. Тэгэхээр долларын хувьд бол энийг бас нэлээд ажиглах нь байна. Алтыг бас ажиглах нь байна. Алтыг ерөнхийдөө доошоо сэл арилжаа руу харах нь байна. За паундын USD бол бас доошоо хэсэг сэл хараад тэг өргөжлүүлээд бас өсч магадгүй гэсэн. Гэхдээ энэ бол долларын индексээс хэрхэн яаж хөдлөхөөс бас хамаарат хөдөлгөөн нь бол 7 хоногийн дунд тал руу бол шийдэгдчихнэ гэсэн үг. За тэгээд энийг харах юм бол та одоо юу байна? Эх 7 хоногийн мэдээнүүд байна те. За евро дээр 2 дахь өдөр CPI мэдээтэй юм байна. Доллар дээр 3 дахь өдөр за энэ ч нэг хайхтар нөлөө байхгүй те. Тэгээд 3 дахьынхаа шөндөө энэ Помсигийн meeting minutes гэдэг уулзалт хуралтай юм байна. За одоо мэдэгдэлтэй юм байна. За дээрэс нь 4 дахь өдрийн орой 8:30-аас 7 хоног болон гардаг ажилгүйдлийн мэдээ бол гарч байгаа. За тэгээд manufacturer үйлдвэрлэлийн одоо нөгөө менежерүүдийн индекс гарч ирнэ. За тэгээд үргэлжлээ 5 дахь өдөр болохоор Powell-ийн яриатай speaks буюу яриатай гэсэн үг. За тэгэхээр 5 дахь өдөр нэлээд чухал өдөр байж болно. Тэгээд 4 дахь өдөр бас мэдээнүүд бол гарч ирэх юм байна. Тэрнээс өмнөх 7 хоногийн өдрүүдэд бол нэг хайхтар мэдээ бол байхгүй гэсэн үг. За ийм байдалтай. Тэгээд 3 дахь хүртэл ерөнхийдөө бол долларыг ажиглана. Тэгээд ямархуу реакшнтай дэше татаж гарч ирэх нь гэдээс нь шалтгаалаад бусад доллартай хослууд дээр арилжааны төлөвлөгөө бол гаргана гэсэн үг. За ийм байна. Тэгээд эх 7 хоногийнх нь арилжаа таваарт нь амжилт хүсье. Тэгээд бүгдээрээ маркет өөр бие бичлэгээ үзээд бас тодорхой хэмжээний арилжааны чиглэлүүд бас гаргаж авч чадчих байгаа хаа гэж бодож байна. Тэгээд амжилт хүсье манайхаа.